Яава яа. Оо агаа. Яава. Яав сургууль дээр дээрлэгээд штэ агаа. Хэн хэн Шүлсний маа сургуулийн босс. Нүүрэн дээр шүлсээ наадیں۔ Агаа өө. Та очиж алаад гач. Шүлсний маа нүүрлэн шүлсээ хаяж байгаад нэг л цохь. Нэг л цохио. Тийм. Тэгээд чи нэг цохиход унахгүй бол ах нь оръё. Окей. Тийм. Алах уу? Чи гөлгийг агаа хамт очъё. Ой. Одоо л ирэх хүн болгоё доо. Агаа ёо та нар нүмертэй шүү ёо. A few moments later. Ёо. Яа. Агаа гөлөг чи шаана гэж яасан? Битгий хуц. Чи миний гутлын өмсөөр байгаа шивэрдүүлээ наа шиврэн чи би галтраа уначихлаа. Гарчаагүй шүү дээ. Боловч угаахад яа тийм. Ондигоо тийм. Ямар дээрлэх гөлөг вэ тийм. Чи форм надад шихэн өмсгөөд тахад яа тийм нараач. Би хэлсэн шүү дээ. Аймар том биетэйгээ хэлээд тах чи. Баг цаана одоо оролцохгүй гэдэг. Лай болж байгаа байхгүй. Том биетэй гоц дээ наа чи. Өнөөрөө фитнес хийх гэж. Явъя ор. Яв. Явъя. Хоол юм. Чи ингэж ирэх хүн болохгүй. Чи наваа одоо. Яава яав яав яав. Ага яасан? Гайгүй. Дүү нүгэнд оролцлаа. Агаа нээрээ. Манай краш бүр аймар хөөрхөн болчихж байгаа. Тийм. Бүр аймар хөөрхөн агаа. Аа чам дарга зааж өгсөн. Манай ангийн байд бүгд хараад бүр Тэр хүн болмоор нь. Болмоор нь. Болоо л доо. Болмоор. Болоо болоо агаа. Бол ингэ зөө агаан дүү. За охидууд ийм юм аймар дуртай юм. Гүйччээд араас нь үстэй. Тэгээ нэрийг мэдэх юм уу чи? Мэднэ шүү дээ Уянга. Уянга гэдэг юм уу? Үстэнгүүтээ Уянга хайрт минь гэж хэлчих. Үстэж чирээд үү? Үстэж чирээд. Тэгээд Бату аха. Тэгэх юм бол эргэж хараад тахын дүү. Чамд шууд үнсэлт өгнө. Шууд чамайг үнснэ. Агаа нэр юм үү? Би найз залуу олчид ийзээ. Яа гоё. Тэ. Өө дүү ороод ирлээ. За. Яри. Йоо ага ёо хөгжөөтэй За, яасан, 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 яасан. хөгжөөтэй ёо. Болцсон уу? За. Ахтай адилхан юм тэг гөлөг гинэ. Ее. Та ийм байхгүй юу угаас? Тэгээ чиний краш намайг яаж таньж байгаа юм? Та ингээ уянгаа штэ. Ее! Маа ингээ уянга юм уу? Тийм штэ ага. Ее, чи тэгээ уянга крашж байгаа юм уу да? Чи ийм байхгүй юу да хөгшөө. Аа ага харин буруу байна өө. Буруу байна. Шууд цогч гин ага. За, уянга хаяхгүй дөө. Захиргааны хуралд орохоор болцоо. Ее! За, ээж дээр Томи дээд очих нь дээ. Миний дүү баяр хүргэе. Ээж дээр хүн болноо ага ёо.